Сүүлийн хэдэн сарын турш Монголын улс төр ёстой савлаж байна гэхэд болно. Улс төрчдийн оролцоо шаардлуудаас эхлүүлээд офшор данстай олигархуудын булаан дэлгэгдэж, улс төрийн намууд нь хагаран бутарч өөр хоорондоо хийсэн тохироо намууд нь ч удахгүй болох сонгуулиас шалтгаалаад ирээ зэрэг өөрчлөгдөж, үүнийгээ дагаад төрийн ажил цалгардаж байна гэхэд буруудахгүй. Тэр дундаа засгийн газрын тогтвортой үйл ажиллагаач өрнөдөө асуудлуудаас шалтгаалаад доголдох төлөв ажиглагдаад эхэллээ. Тодорхойлбол Монгол Улсын Ерөнхий сайхан бэлэг шударга сэвслийн бүлэг задарсантай холбогдуулан засгийн газрын нэр бүхий гишүүдийг албан тушаалаас нь чөлөөлөх хүсэлтэй улсын хуралд өргөн мэдүүлнэ гэдгээ албан бичгээр мэдгдсэн. Ардчилсан намын дарга их бол улсын хуралдах ардчилсан намын бүлгийн дарга Гарамгаа Баатар, намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрхэн Баярт нарт хаягдсан уг албан бичигт Шадар сайд Оюун Баатар, Барилга хот байгуулалтын сайд Баян Сэлэнг, Батлан хамгаалалтын яамны сайд Цолмон Нарыг албан мөргөөс нь чөлөөлөх шийдвэр гаргаж байгаагаа дурдсан байна. Харин Монголын үндэсний ардчилсан намын хувьд эрх сонгуульд эрх өргөч намыг дэмжиж оролцсон гэдгийг илэрхийлж, ардчилсан намд гишүүнээр хэлсэн тул Батцэрэг сайдын судал хөндөгдөхгүй бололтой улсын хурлын нэгдсэн чуулган эрх 6 дугаар сарын 1-нд хүртэл ажиллах өөрчлөлтсөн чигтэй байгаа. Улмаар чуулган завсарлахаас өмнө засгийн газрын бүтцэд дахин өөрчлөлт оруулах асуудлыг хилэлцэж магадгүй төр зураг ажиглагдаж байна. Зөнгөсөн 7 өнөгт Эрүүлэн спортын сайтыг ардчилсан нам дотроосоо томилсон. Уг нь засгийн газрын хэр ирэх газрын дараа баяр цог чуулгаас өвслийн бүлэг задарсан хэдий засгийн газрын бүтэц дараагийн парламент хүртэл ажиллах нь 100% боломжтой гэсэн тайлбар хийж байна. Гэсэн хэдий ч сүүлийн үед үүсэж байгаа улс төрийн нөхцөл байдлаа уялдуулан засгийн газар сэлгээ хийх нь зүйтэй гэсэн шийдвэрт хүрсэн бололтой. Монголын үндэсний ардчилсан намаас ардчилсан намд хэлсэн сонирхолд сайдын судал амласан гэх яриж дуулдаад байгаа. Их сурвалжууд сонирхол гишүүнд Батлан хамгаалалтын яам ногтно гэж бол Үлдсэн хоёр аймаг эрх өргөч нам дотроосоо томилох шийдэлд хүрээд байгаа гэх мэдээлэл байгаа маа. За ингээд шавхар практикч Шадар сайдын судлын өгч барилга хот байгуулалтын яамыг Монголын үндэсний депутат нам юм уу Монголын ардчилсан холбоод өгнө гэсэн тохироо хийгдсэн гэх мэдээлэл чигдэлсэх боллоо. За гэхдээ мэдээж тун удахгүй болох улсын хурлын сонгуулийн үр дүнгээс шалтгаалan дараагийн засгийн газрыг аль нам улс төрийн хүчин байгуулах хин хинтэгээ хүзүү сэрээр холбогдох вэ гэдгийг тодорхой харуулна. За гэсэн ч тэр хүртэл засгийн газрын үйл ажиллагаа тогтвортой байх нь улс оронд цаашлаад иргэд олон нийтэд хэрэгтэй гэдгийг хэлчихэн зүгээр гэж үзье.